Дайны хажуугаар дажин гэгчээр нэгэн бүтэлгүй баатрын хайрын түүхийг энд өгүүлрүү. За, уучлаарай, дууссан багт нь яатсан бол за уучлаарай. За. Юу яагаад байгаа юм бэ? Юу? Тийм бэ? Төтбөх вэ? Таньж. Хараа муутайгаар мэтэд харамсаад байгаарай. За, Номбөх. Юу байна та? Тийм байна. Барах байна. Аг бөх байна би. Ар бүх л байна. Манайхаан цаа чинь арвтын дарга аг бөх ирж явна. Жагсаарай. Ямар эрт морж вэ? Үгүй. Ой. Э чи хараатай. Мөн байна. Энэ нэг сохор намын одоо өдөр болгон нүүрэн тулах юм хогч. Намайг алхаа гიშгээр таньдгүй юм уу чи? Танихгүй байна. А Монгол гутлын яасан чи? Арвтын дарга би удмаар гутламж чаддаггүй хамраас цус гараад байдیں۔ Байз. Чамайг чинь энэ ард түмэн дунд хөл нүцгэн баатар гэж авгаалдгүй вэ? Хамаг монголоор алдартай хөл нүцгэн баатар гэж юу? Тийм ээ. Тийм ээ. Ээ, чи байсан юм уу? Тийм ээ. Яхайхаа. Тэр чи миний өвөө. Би байлгүй дээ. Би харин алхиаг байгаа юм даа нэг л. Монгол гутламсөрөж Альчаалгүй морилж байна аг бөхөө. Энэ арвд чинь ягаад тавд болцсон байдаг билээ? Аа? Тараад! За. Яагаад? Бөөгнөрөөд! За, түрүүний тавтай ингээд нэ. Тараад! Арав байх хэрэгтэй даа. Бөөгнөрөөд! Гайхмаар юм. Махаа бүрэн байгаа юм байна. За, бөөгнөрөөд! Бөөгнөрөөд! Өн чулуу бол Ураалдун руу хар, Онон гол руу эрг, Наран ургах зүг хар, Эйсийг гаргуунд нь гарга. Йоо. Өшөө гаргуунд нь гарга. Йоо за. Арвтын дарга цөмөөр ингэж голгодож явж байхаар яаж хийж байгаад эзэн богдынхаа цэрэгт нийлээд багтаад нэг байлдаж үзэх юмсан тэ. Харин. Өгч. Бид нар байж тээ. Аа? Хэзээ ч байлдахгүй. Аг бөх дарга. Ер нь хүн чулуу болохгүй ингээ бие байн гаргуунд хайчид байвал яасан юм. Чамайг би бүр гаргуунд ч гаргаад Өө, хөдөлгөөн байж штэ тэгэхээр. Надад их хэрэг байхгүй л дээ. Бид нар бол дүмтээс хөөгдөж зуутад хуваарилагдаж, зуутаас адлагдаж аравтад ирсэн адгийг арчаагүй арван баатар. Тийм ээ. Тийм ээ. Баатараа чадтай. Өгш. Энэ нэгэн зоригтойгоор яаж энд адлагдаж ирсэн тухайгаа ярих баатар байна уу? Би ярья. За, чи яри. За, Тэмүүбөх. За, аг бөхөө. Манайхаан би уг нь их эзэн Чингис хааны гэр бүлийн зураачаар ажилладаг байсан юм. Эзэн хааныг дэргэдээс нь хараад зурна шүү дээ. Өө. Тэгсэн нэг өдөр эзэн хаан намайг дуудаад тэгдэг юм байна. Зоосон мөнгөн дэвсгэрт дээр чи дандаа хааны удмын улсуудын хөрөг зургийг буулга гэдэг юм байна. Тэгэхээр нь би арвтын дэвсгэрт дээр зоосон мөнгөн дээр хасар жаждынхаа хөргийг буулгалаа. 20-ын зоосон мөнгөн дээр бүрт хаттын хөргийг буулгалаа. 50-ын мөнгөн дэвсгэрт дээр их эзэн Чингис хааныхаа хөргийг. 100-ын зоосон дээр хэнийг зурсан гэж? Хэнийг? Өөрийгөө. Тэнийг хог. Тэнийг хоггүй. Харин тийм ээ. Толгоогоо авахуулаагүй нэг юм. Тэгээд адлагдсан даа. Арвтын дарга би яаж адлагдсанаа ярих уу? За, чи яаж адлагдсан? Нэг бахархаатай ах чинь биш ээ. Би энэ хараа муутаагаас бол нэлээд адлагдах юм аа. Уул нь хараа муутайгаа нууж байгаад нэг хасар жаждын цэрэгт 2 хоног байсан шүү дээ. Байсан хөө байсан. Тэгсэн чинь тэгээд бид нар амарч цэргүүд амарч ирсэн чинь хасар жанж гэнэт гарч ирээд цэргүүд мориндоо уухаа дараа тэгээд бүгдээрээ мориндоо мордоод тавьсан. Би ч гэсэн мориндоо мордоод тавьсан. Э тэгсэн хасар жанжны морин дээр мордоод тавьсан бэ дээ. Хасар жанж ягуу үлдээд онигоо болсон. Тэнийг хог. Ичээ. Элсэн нүүрэндээ намайг зууж анчаад. Шөнө халуураад димээрээд. Тэгнэ шүү. Тэгээ дээрээс нь хараа муутай. Явж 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 нэг мө гэрээ олоод. А гэртээ орсон чинь харин мах чанасан бай. Хөөрхий зууж анчуулсан гэдэг мах чанасан байх гэж тэгээ махаа идээд сайхан унтаад өгсөн, нам унтаад өгсөн. Өглөө сэрсэн харин хасрын гэр тонцсон байлээ. Асуу. Хасрын орон дээр хасар гадаа оноод. Өө. Энэ нэг эргүй юм надаас холдуулаач гэсэн. Тэгээд энд ирсэн дээ. Алуулаагүй юм аа. Тий, алуулаагүй юм. Энэ тийхгүй. Арай одоо та нар миний түүхийг сонсох уу? За, бар бүх. Манай ардын дарга намайг татарын хааныг хорлуулахаар надад эмэгтэй хувцас өмсгөөд хатны дүр туйлгаад татар руу явууллаа да. Би татарын хаантай нэг үдшийн уулзлаа да. Надад зоог барьлаа да. Намайг кофе уух уу гэхлээр би нөөг шүү дээ гэлээ да. Тэгэхээр би зөрүүлээд танд тэгвэл хорхог байна уу байхгүй гэж. Тэгвэл айраг байна уу бас байхгүй гэж. Тэгвэл бууз байна уу? Oh shit, би тэгж хэлээгүй байна айгүй. Харин та нар түүнийг хэнтэй адилхан байсан гэж бодож байна. Бөрөтэй. Түүн шиг мэнггүй. Хулан. Арай л өөр царайтай. Тэгвэл миний хайртай бүсгүй Мандрава. За баар гэж мөндөө. Мөндөө. На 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 на. Юу вэ? Юу аялч ба? Юу вэ? Өөш. Аа, Хамтлаг байгуулах юм уу? Тэхөө. Ой ой ой. Тэгээд дуусаагүй байна. Тэгээд тэгэж мэдэхэд би түүнтэй тэврэлдсэн бас үнсэлцсэн. Тэгээд оройн нэг оронд ороод баригдсан. Ингэхээс өмнө гүйгээд ирсэн дээ. Уул нь чи даалгавраа биелүүлэх ёстой байж. Жоохон л дутсан даа. Харин тийм. За одоо энэ ярих гэж бүтэн өдөр болно. За яг сонсъё сонсъё. За. Өөр хэдөө хэлгүй юм. За сонс. Ганцаар ганц уруудсан явж ирсэн юм уу? Аа нэг удаа явж байж. Жирэмсэн болчоод. Аа, өлсөөд өлсөөд явж байж. Тэгээд юу? Өлснөөсөө одоо бүжиглэсэн юм уу чи? Аа! Гуамар. Буг. Буг. Бугатай таарад бугаа харамсан юм уу? Буга. Ямар муухай янаг өгдөг буг вэ? Тийм үү? Аа, охин буг байж. Гоё ойлголцож шүү. Тэгээ яасан? Түүхийгээр нү? Бугаа юу? Идсэн юм уу? Зэрлэг хогоо яасан? Тэгээ яасан? Гэдэснээс чон гараад ирсэн юм уу? Аа, хажууд нь чон таяр идсэн юм уу? Чон өрөөд ирсэн гэж юу? Чиний агсан буг бас чон хажуураас нь идсэн юм уу? Тэгээ яасан? Тэгээд Ау! Ау! Аа? Чоныг үү? Ох, чон. Чон яасан? Юу? Чон хоёр хөлөө гаргаж ирээ ала ала гэсэн. Баш тэр нэг чонтой ярьж үзсэн юмсан. Өөх. Тэгээ юу болсон? Ала ала ау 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 ау. Оо сүүлээ хавчаа зугтсан юм байна. Тэгээ яасан? Ау! Ту! Ау! Оо чихээ таслаад хаясан юм уу? Амаараа юу? Ау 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 ала ала. Тэгээ яасан? Аа? Юу гэж байгаа бэ? Хэлгүй байж хэл торохоор ямар муухай үгээр ордог хог вэ? Сайхан худлаа ярьж байна. Тэгээ яасан? Ау! Оо чон чиний нохой болъё гэсэн юм уу? Сайхан худлаа ярьж байна. Пааста тэрээс энэ чи хөөш бараг яриад байгаа юм биш үү? Яриад байна шүү дээ бараг. Чон бараг яриад байгаа наа чи ярьжгүй яа. Тийм ээ тий. Тэгээд яасан? Ау ау ау. Тэгээд яасан? Аа эзэн Би хэзээ Чингис хаан гараад ирсэн юм уу? Чи хааны хэлийг огтлсон гэнэ? Хаан хэлийг огтлцсон юм байна. Тийм байсан. Аа? Баац. Саналаа саналаа. Чи чи нөгөө шилүүгэн биш үү? Мөн үү? Шилүүгэн юм уу? Өө тийм байж. Оо чи одоо шилүүгэн байсан бол түрүүнээс аа гэж цаг алж байгаа оронд. Төлөөгөн гэж ярьчихгүй. Бараг ярьж байгаа юм чинь намайг төлөөгөн гэдэг гэж боллоо шүү. Тийм шүү дээ нэр. Сайхан худалч гаруу яасан. Энэ яг худлаа ярьж байгаа танд хэлээд астуусан юм. Сайхан авч гэнэ. Аг мөхөө. Таны түүхийг одоо нэг сонсъё доо. Та яасан? Их сонирхолтой байдгүй дээ. Би юу? Тэ? Би алсан. Яасан? Тэгээд алж өгөхгүй юу? Би нэг удаа 100 түмэн цэргээ дагуулад. Хэдий? 100 түм. Танд уу? Тэ? 100 түм байсан уу? Байлгүй яах юм? Байсан. Тэгээд би 100 түмэн цэргээ дагуулад. Айснаа дарчгаад. За. 100 түмэн цэргүүдээ бүгдийг нь ардаа дагуулад. Далайн эрэгт тулж очоод. Энд бүгдээрээ буудлаа. Буудал байсан юм уу? Яах вэ чи? Амрахгүй юу? Аа. Тэгсэн тэр цаанаас нэг цэрэг. Юу гэнэ гэн. Наадхаа хөөж явуул гэж хэлчихээд далайн уснаас толгойн нэг хүргээд. Үүнээс цааш газар үгүй гэж хэлээд хүүх хүйтэн нийслээд явуугаа. Яав гэж үе. Аа. Пяв гэж үе. Э бидний хөөстөл юм байдгийг. Тэгээд тэр ялалтын баяр дээр ямар хүүхнүүд ирсэн гэж. Ямар? Хан улсын ордны тэргүүн ахайтан шилдэг тогооч Дэжангон. Энэ юу ч биш. Хятадын тэргүүн гэг Хуан Чү гэг. Намайг чи шөнөжин 1000 түмнас л гээл. Цугтаа хоёр түм наслаа. Тэгээд Энэ юу ч биш. Аладдины авгай Жасмин. Энэ удаагүй. Америкийн шилдэг хөөмич Леди Гага. Тэгээд та яасан эдэр та? Яагаад вэ яагаад? Яагаад? Зүгээр л миний мөрөөдөл байхгүй юу? Хэн байсан? Хэн ч байгаагүй. Өө эдэр байгаагүй юм уу? Байгаагүй ганцаараа л байхгүй. Үгүй 100 түмэн цэрэг яасан? Намайг хаяад явчихсан. Аа байз аг мөх даргаа. Тэр тэнд юу гэнэ гэж сонсохгүй байсан цэрэг тэр та юм уу? Тэр чи яг би. Оо яагаад сонсоогүй? Яг л чихдүүлгийн үл байхгүй юу? Оо манай эцэг гоё гоё улсууд байгаа биз дээ. Харин дээ. Хэлгүй дүлий сохор. Тэгээд би болно. Хэрвээ намайг ингэж адалж байгаа бол миний хайртай бүсгүй Мандарва минь байдаг ч болоосой гэж бодож. Мандарва гэж хэлдэг. Хүй сайхан бүсгүй би. А бөхөө. Мандарва. Аа? Мандарва. Хүй! Торцоо. Муу юм уу? Муу юм уу? А энийг чи нэг ойроос харъя байз тэр мандарва гэж. Ойр чи харахгүй бол юм харахгүй бас. Мандарва. Ой над руу харцсан наач. Ой, мөрөөдчихсэн. Амгалан морилж байна уу Мандарва? Амгалан. Аг мөхөө. Чиний энэ хэдэн цэргүүд дайн тулаанд явдаг юм уу? Харахнаа л тойрч суугаад хов базаж явах юм. Өөр базах юм байхгүй. Явалгүй яах юм бэ чи явах цаг нь болохоор бүгд л явна шүү дээ. Их эзэн хаан биднийг ард үлдэж, өвгөд хөгшид, нялхас хүүхэд охид эмсийг хар гэж энд үлдээсэн бус уу? Ой ой, яваад ч юм чаддаггүй юм биш үү? Юу ярьж байгаа юм бэ? Эр хүн байна да. Зэр зэвсэг гэдэг ах юм байна уу чам? Байлгүй яах юм. Үгүй, над чи чиний хоол иддэг хоолны хутга болсон. Хоолоо чи идэн хүнээ чална шүү дээ. Өгч гэл. Яана. Өрөвдмөр ч амьтан бололтой. Яасан бэ? Байж байгаа царайг нь. Өмсөн зүүс нь юу юм бэ чаавас? Энээс илүү гоё юу өмсөх вэ? Яана. Ийм эр ч гэж байдаггүй байх аа. Энээс илүү эр гэж хаана байна? Хөөрхий. Мандарва. Чи намайг харах тавландаа л яах гэж ингэж харцны муухайгаар харж үгийн муухайгаар хэлнэ. Би чиний нүдэнд орсон хог, шүдэнд орсон махлуугай адил болж. Би чамайг бол үзэсгэлэнтэй бүсгүй. Голын усанд мандарваа нүрээ толтоход голын жараахаа сэлэхээ мартан хөвнө гэж хүртэл дотроо бодож явдаг юм шүү дээ. Мандарваа. Зүрх сэтгэл имэр булаасан мандарваа минь. Яа. Хайр дурлалаа надад өгөөч. Үүх. Арчаагүй мó аг бөх яаж надад аймшиггүй зоригтойгоор ийм үг хэлж чадаж байна? Би ч бас муу сайн тэр хүн аймшиггүй зоригтой тэр хүн шүү дээ. Яана чи штэ аан гэд уун гэж. Аа муу. Уун аа. Чи сонс. Миний зүрх сэтгэлийг хааны баг хүү Цагаатай эцгэлсэн бөлгөө. Цагаатай бол хэрвээ намайг тоодгийн бол Мандарваа би түүнд охин бие тушаахад ч бэлэн байна. Цагаатай бол эр чадал төгс, эрдэм ухаанд саруул, жинхэнэ Монгол эрийн шинжийг агуулсан хүн мөнөөсөө мөн билээ. Би Цагаатайг өдөр нь бодож шөнө нь байнга зүүдэлж байдаг. Аа, юу вэ? Охин би чи үдээдэг. Ороод ир. Юу вэ? Гэс ороод ир. Ямар тэнэг Гэл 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 гэл. Би чамд хэлээгүй шүү дээ. Түрэл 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 түрэл. Ямар Өдөр түргэн охин гэсэн чи үдээдэг. Би Цагаатайд хэлсэн. Мандарваа. Чи юм бол цагаатай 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 гэх юм. Цагаатай хаа явах? Цагаан байгаа биз? Би чи бор хүн шүү дээ. Би чи намайг бороодо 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 гэж болохгүй юу? Цагаатай хаан байдаг бүх л юм над байна шүү дээ. Юу байгаа? Мөн бол мөн байна. Юу? Нөгөө мөн байж л байна. Яана. Ислэн сайхан эр хүний бие байж л байна. Би чи эр хүн шүү дээ. Ээч. Юу юу? Юу вэ? Юу суганы өсөл байна. Ямар Юу вэ? Ийм тэнэг байх гэж. Мандарваа. Энэ хэн бэ? Мандарваа. Юу гэв? Миний найз Чилүү. Аа. Мандарваа. Чи сая охин насаа үдье гэж хэлсэн. Тэр үгийг хамаагүй тоглоом духуугаар хийж болдгийм гэж юу? Үу ээ энэ дээлээ чирээд хаачих нь уу? Гуниж гутарсан аг бүх би явна. Яана. Хөөе чи наад хөгжмөө больчих. Ямар ядаргаатай юм бэ? Юу гэдэг байгаа юм чинь? Зүрх сэтгэл аг бүх чамд өгөөд байна. Хурдан түргэн автугай гэнэ. Чадахгүй. Юу гэж вэ намайг сая? Ямар ч их чи хуруу шиг ялдамхан бүсгүй вэ? Явж онон голын усаас хамтдаа уугаач гэнэ. Тийм байлгүй дээ. Ай. Тийш. Яадаг гэнэ юу гэсэн бэ? Онон голын бургасанд мойл жимс ихээр гарсан байгаа. Явж амаараа жимс түүж өгөөч гэнэ. Яана. Ямар тэнэг ирэхээр юм байдаг вэ? Мандарваа. Чи тэнэг чиний найз чинь бүр тэнэг. Мандарваа. Яана. Би чиний энэ байдлыг хараад чамд хайрлаж дурлах битгий хэл миний бүр хоёр нүд хорсоод байна, ойлгож байна уу? Тэгээд миний нуруун дээгүүр өт хорхой бас гүйгээд байна. Өт хорхой гэж дүүгээд өгөх үү? Ямар тэнэг юм бэ? Нүдэнд бүү үзэгд тэнэг минь. Мандарваа. Мандарваа. Маги. Хайрыг гомдоосон хүн жаргасан гэж би дуулаагүй, Мандарваа. Халуухан шөнөө мартлаа да Мандарваа. Өнгө дагасан амьдрал өөдөлсөн гэж би дуулаагүй. Сэтгэлээс урвсан хүнийг жаргасныг би үзээгүй. За яах дээ яах. Арчаагүй маг бүхий дэндүү доромжлоо да. Эр хүний доромжилсан эм хүн өөдөлдгөө юм да Мандарваа. Би явлаа Мандарваа. Надаар дутна Мандарваа. Ардгийн маг бүх ингээд Монгол гутлаа аваад явъя да. Сэлмээч. За яг. Өнөөдөр Мандарваа чи намайг үл тоож байгаа боловч хожмын нэг өдөр миний үлмийг сөгдөж надад хайртай болох цаг ирнэ гэж аг бүх би чамайг хайрын нэгэн хараалаар Энэхүү хайрын хараал үргэлжилсээр энэ цагт дахин эргэж ирснийг хэн ч тааж мэдсэнгүй. 2012 он. Hey hey Цэрэг шинэ тахта үгүйтэй. Hey hey Цэрэг би чинь ингэж бодохоор. Hey hey Цээжин дотор алд үрэлзээ. Hey hey Тийм сайхан, ийм сайхан. Ой байж байж. Бага насаа би. Цэргийн дуу дуулж байгаа юу руу яваад орчих. Харин тийм бага насаа масаа юу яриад байгаа юм? Цэрэг нас юу юм? Энэ чинь цэргийн дуу үстэй. Тий. Сая жагсаалтын дуу дууссан үстэй. Яа харахгүй цэргийн дуу Дахиад дуултаа. Цэргийн албан татдаг Цэрэг шинэ тахта үгүйтэй. Цэрэг би чинь ингэж бодохоор. Хөөх. Оо Тэнэг болсон. Цэргийн улсууд байж та нар хүүхдийн дуу дуулаад зогсож байдаг юм аа. Ээ цэргийн дуу. Цэргийн дуу дуулаа. Битгий галзуур. Цэргийн дуу. Битгий худлаа. Тийм ч. Цэргийн дуу. Би энэ дууг чинь хүүхдийн оронд байхдаа дуулдаг байсан. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Гааль тэрэг хэрвээ байдаг бол Цэрэг би чинь ингэж бодохоор цээжин дотор алд үрэлзээ. Тэр ийм сайхан, тийм сайхан. Цэрэг насаа би хайрлаж явна. Хайрлаж явна. Би Тэр байз. Яалч хүүхдийн дуу даа. Цэргийн дуу. Өнөөдөр дуулах юм. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Гал тэрэг хэрвээ байдаг бол цэрэг би чинь ингэж бодохоор цээжин дотор гал дүрэлзээ. Ийм сайхан, тийм сайхан цэрэг насаа би хайрлаж явна. Толгой эргүүлэх юм. Өөрөө нэг дуулах юм. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Гал тэрэг хэрвээ байдаг бол Цэрэг би чинь цээжин дотор гал дүрэлзээ. Ийм сайхан, тийм сайхан. Цэрэг насаа. Цэрэг Хайрлаж явна би. Би Цэргийн дуу юм байна. Харин тийм хэлээд арчин. Тийм байна. Би бүр толгой эргээд байсан байхгүй юу? За энэ хэсэг бол хүүхэд байж том болоод цэргийн мэргэжилтэй болсон хүний тухай дуу юм болов уу? Тийм байх уу? За эсвэл энэ цэргийн хүмүүсийн хүүхдүүдэд зориулсан дуу юм болов уу? Тийм ч байж магадгүй. Эсвэл цэргийн мэргэжилтэй хүн хүүхдэд цэцэрлэг төгсөөд вагоноор цэргийн ажил руу явсан хүний тухай дуу юм болов уу? Тэгсэн юм байлгүй. Харин Тэр үзье л дээ. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Гал тэр хэрвээ байдаг гал тэрийн цууд цэрэг би чинь ингэж бодохоор цээжин дотор гал дүрээ. Ийм сайхан, Тийм сайхан цэрэг насаа би хайрлаж явна. Ингээд казарм руу орсон юм байна. Тийм байна, тийм байна. Тийм байна. Цэргийн дуу юм байна. Тийм байна. За. Тийм маргаангүй юм байна. Тийм байна. Гом хом. Чинэ бакал яасан. Би бакал өмс гутал өмсөж чаддаггүй, төрөлхийнх гудамар өмсөж чаддаггүй, хамраас цус гараад байдгийг. Яасан гинэ? Хамраас цус гараад байдгийг гутал өмсөж чаддаггүй. Яасан бэ? Яасан байж аа? Зүгээр л шүү. Яагаад? Бод Байгаа л юм. Би та нарыг хаана харсан юм бэ? Энд цэргийн анги дээр хараад гарч жил гарав. Гү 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 гү. Харсан юм бэ? Юу яриад байгаа юм бэ? Хаана? Хаана юм бэ? Санаа санаа санаа. Чи яагаад гутлаа өмсдөггүй гинэ? Хамраас цус гараад байдгийг. Хаана харсан юм бол? Хаана? Чи аль аймаг? Аймаггүй. Хотын их гэж аймаг. Хотын их. Чи аль аймгийн? Аймагтай Булганых. Хэнтэй. Төв аймаг. Та Ээж хөвсгөлийн хэлдэ. Хаана харсан юм бол? Та нар шоронд орж ирсэн үү? Үгүй. Та Үгүй! Тэгээд эрүүлжүүлэгдэж байсан үү? Аа. Тэгвэл эрүүлжүүлэхэд харахгүй юу? Тийм бэ. Тийм байлгүй. Үгүй тэгэхдээ чаа би Хөвсгөлд эрүүлжүүлэхэд ороогүй Булганд л орж ирсэн шүү дээ. Нээрээ би Булганд өгснөө эрүүлжүүлдэг үү? Мөрөнгөөс ингэж яваад эрүүлжүүлсэн. Хаана харсан юм бол? Би таныг харсан шүү дээ. Хаа өглөө хоёулаа жорлон тааралдсан. За. За. Нэг харсан ба. За. Яг энэ үйл явдал урд нь болж исэн юм шиг танд санагдаж байна уу? Харин тий. Харин тэгээд идэх ш тэ. Бид нар та тэгээд За тэгвэл бид нар яг зурсан зураг тойргөөрөө л явж байна гэсэн. Аа. За хэн зураад байгаа? Бурхан зурахгүй юу? Бурхан гэхээр нэг над руу хардгийг. Энэ нэг намайг бурхан гэж бодсон шүтсэн амьтан байна. Аа. хоо. Байлдагч Марко. Би Онц хилч. Баярлалаа. Байлдагч Тэмүүч. Би Мэргэн бууч. Баярлалаа. Байлдагч Төвчнөр. Би Онц хилчин. Thank you. Танк цуух удаагүй. Үгүй гадаадаар баярлалаа гэж байгаа байхгүй. Аа тэгэл солиороод аварсаар солиордог. Байлдагч Онон. Би Сахилах 10 хоног. Баярлалаа. Хөө яаж юм бол? Чи сая марш тактикийн гүйлтэн дээр ардаа гүйж байсан цэргүүдийн нүдийг сохлон алдсан байлаа. Араас гүйцэх гээд байсан. Тэгэхээр нь хөлнийхөө хуруунууд хайр гатгачаад ингээ шидсэн хөлөөрөө. Хөлөөрөө шидсэн юм уу? Тий. Гараараа шидсэн байх гэж бодсон юм. Ясан муухай дээр газар сэдийчтэй явтгийг. За, баруун тийш. эр. Жагсаал дуу гаргаад алхаад. Наа дууныхаа учрыг олоорой та нар. За. Хүүшээ Аглаа. Би нэг сайхан ац ташил хийчлээ. Ороод уучаач. Чи бүр ханиалгаад лээ шүү. За баярлалаа. Миний өгсөн витаминуудыг ууж байгаа үсттэй. Ой баярлалаа. Хамаагүй битгий ядраарай. Би юу яах юм уу? Дусал хийчих юм уу? Йоо. Яагаад миний араас ингэ гүйгээд байгаа? Хөө яа. Би тийм эгдүүтэй байна. За яшгэ яшгэ. Нар солонгоо. Аа. Одоо би энэ дуслыг хаана хийх вэ? Манай өрөөнд л хийдэг ш. Витаминээ хаана уух вэ? Манай. Арцаа хаана уух вэ? Манай. Чи бүгдийг манайд. Намайг нэг гэртээ авч явж байгаа бол янзалчих гээд байна. Хой. Би тийм аймар янзлуулчмаар харагдаад байна уу? Юу аймар юм. Би ч бас эр хүн шүү дээ. Ээж аавын захиас байна. Хаана хэзээ эр насаа өдөх үү? Хэнтэй хэддүгээр сар өдөр зурлага наганд гараг эргэсийн тоолол ямар жилтэй хүнтэй асуудал байгаа шүү. За. Баярлж байгаа шүү. Энэ сэтгэл болгонд чинь баярлж байгаа. Ойлгосноо уу? Би одоо энэ сүүлийн үед айгаад идэх болчоод байна. Яа. Дээр нь энэ хэдэн цэргүүдийг урд хожид харсан чим шиг хараагүй чим шиг. Тэгээд бас гэртээ яваад оронгуут энд ч цай буцлаад, энд ч хоол буцлаад. Тэгэл цаашаа явангуут орц цаатай нэг л гэр цэвэрхэн янзалж хааж байгаа юм шиг, янзлал хааж байгаа юм шиг. Аймшигтай санагдаад байгаа шүү. Хүүш нэрээ алуу. Чи унтж байхдаа их хөөрхөн эгдүүтэй харагддаг юм лээ. Аваа идсэн юм уу? За юу ээ? Янзлаа идсэн юм шүү дээ. Юугаа яриад байгаа? За тийм мэдрэлгүй унтаад байх яа. Бас хаана унтж байгааг маань хараатах вэ? Би орж хөл гаргаж хүмүүсийг авсан юм. Чи аваад байгаа юм уу? Тий. Би энэ одоо бакалын дотор хугарч унаад байгаа баг гэж бодоо. Би дээр нь эдгээр барьж байгаа цохохоор энэ одоо нэг анги нэг байхгүй. Паа! Чи миний үс мүсийг идсэн байгаа юм уу? Тий штэ. Сахал махал. Би бүр гайхаад байсан байхгүй. Сахал урах га байжлаа, үс урах га байжлаа. Өсөл зогсчихлоо гэж бодоод байсан. Хамаг юм зогсчихлоо гэж бодоод байсан. Чи аваад байгаа юм уу? Чи болдоо. Би ч бас эр хүн штэ. Үсэн чихээд авцсан. Аа, сахал ус нь өргөө идсэн. Бас хомс нургаа дундуур найк майк татсан. Аа яана. Бас эр хүн штэ бас аа. Замсны зах нь хэрмэртэй бас тийм үстэй. Тэгэхгүй тэгээд нэг цэргийн анги дотор нэг арилгацсан сонгон шиг амьтал яваа. Хаана арилгуулсан нь мэдэгдэхгүй. Өө манай Бата. Муухай гогнод хүн харахаараа гогнод муу юурын хог. Араа солонгоо. Аа. Энэ танил талаа одоо ажилд авдгаа болимоор биш. За яаж вэ? Э наад хүн чинь тэл муутай юм байл шүү дээ. Тэгээд дээр нь миний машиныг барина. Би нэг л өдөр аваарт орно шүү айгуул. Явж байгаа гээд нүх нүх гэж хэлж чадахгүй тэгэл доош орно шүү. Юу муу ёртой. Аа чамайг нэг мөргөнө. Тэгэхгүй ээ одоо чиний ажил суухгүй шүү. Яг би юу гэж эмэгтэй хүний левчик авч идэх чи юу яриад байгаа? Мэ минь базаач гэнэ үү юу гэнэ? Үзэх гээд нү юу? Өө хөөрхий амьтан. Зүрх сэтгэлээ өгөөд энэ авчиж болдгоо мүү гэж байна. Үзүүлж байгаа нь тэр орчуулж байгаа нь тэр ёо. Одоо энэ зүрх сэтгэл үү? Тийм. Гудамар дүрийн ийм хүн явмаар юм биш ингээл. Яаж байгаа юм зүрх сэтгэлтэй явж байна гэл. Өө. За чамаар залгахгүй шүү. Яаж юм? Юу гэнэ? Худлаа ийм бак бак залуучуудаар яад аглуул гоё гэдэг. Гайгүй би чамайг нэг сургуулийн сумаар бууднаа гайгүй ч. Энэ намайг танд харах болгондоо гэдэг байхгүй юу? Юу гэнэ гүзээтэй үе үе унгана гэнэ. Хаа намайг унгаж байгааг харсан юм бол энэ. Гайгүй би. Аглуу. Аа. Батал хэлж байгаа болохоос үнэн үг шүү. Би бол нэг юм чамд ойлгуулах гээд ядах юм чи намайг ойлгодог ч юм уу үгүй ч юм уу. Чи санаж гэнэ үү? Анх Улаан заставд очиход чинь би тэнд эмчээр очиж исэн. Тэгээ дараа нь дор нь одоо энд. Хай мэдэхгүй. Би бас тэнэг хүн биш шүү дээ Найрсгалангоо. Чи намайг дислэг цолтой байхад л миний хажууд байсан. Өнөөдөр би ахмад боллоо. Бас л миний дэргэд. Яагаад ч юм үргэлж хамтдаа ч байх юм шиг. Заавал тэгэх ёстой ч юм шиг. Эсвэл би чамд нэг өртөө, эсвэл чи надад нэг өртөө хүн шиг санагдах юм. Мэдэхгүй мэдэхгүй. Мандарваа. Хэн гэсэн бэ? Юу? Чи хэлсэн үү би хэлсэн үү? Чи сая намайг юу гэж дуудсан бэ? Мангартуа гэсэн үү юу гэсэн бэ? Мэдэхгүй мандарваа ч юм сонин нэрийг. Маань Ямар дарваа? Мандарваа. Юу юу гэсэн үг? Мэдэхгүй нам юм орж ирээ. Гайхах. Нарансалгаа. Юу? Одоо чи бид хоёр ямар жоохон хүүхдүүд биш те. Би 90 цент хүрлээ. Чи эмийн цент хүрлээ. Ой. Эмийн цээ гэж юугаа юм? За, цэл бол цээжлээ. За. Аль аль насны аль аль хүйсэн л цээнд хүрчихгүй юу? За. Ээж аав нар ингэж ярьдаг штэ. Өөгч биш булчирхай ч биш битгий бай гэд. Ёстой л үнэн үг шүү. Хоёулаа нэг өдөр судар харж байгаад хуримаа хийвэл яасан юм? Болохгүй юм байхгүй шүү дээ. Мандарваа. Юу гээд байгаа юм бэ түрүүнээс хойш? Аа? Дарваал гэдэг юм. Ямар учиртай нэр юм? Мэдэхгүй. Хаанаас бодож гаргаж хэлээд байгаа? За яах вэ би яа? Аманд л орж ирээд байхгүй юу? Ер нь би чамайг мандарваа гэж болохгүй юу? Тэгвэл би чамайг аг бүх гээ л да. Ямар бухаа? Аг бүх. За мэдэхгүй аманд нэг тийм үг л ороод ирлээ. За тэгээд чи намайг аг бүх гэж хэл заа юу? Би чамайг мандарваа гэж дуудчих. Болно шүү дээ..